За, Дунгуйл татцаа нэгүсний барьцан дээрээс. Тэгээд ийм л одоо Хоригоо харцгаа багасныгаа одоо сэргээж эхэллээ дээ. Гаан л одоо балай ашиглаад байна. Зөрүүлээ дахин татсан, ард нь гарцсан. Эндээс Сорогтбаатар гүйцээлгүй яах вэ те? Энэ бол одоо мэдэхий дээр дээр мэдч. За, тэр гар дээр. За, одоо үнэхээр гоё барилдах юм аа. Ямар цаагаар унагалаа даа. Багийнхаа мөн эхний давааг явлаа. Хүнтэр урагш нь хүнтэрдсэн юм байна. За, босоод ирэхдээ шуудгийг аваад. Босоод ирэхэд нь онгодоо тэр талд дайрцсан юм. Бас өдөрт нь амаргүй юм. За, сугадаад авсан. Зүүн талдаа сугадаад авсан. За, одоо баруун хутгах юм болов энэ дээр муушиглаа. За, тэр чигт нь муушгаа ширүүл. Мушгаа тонгорцоо. За, Зоригтбаатар ч өнөөдөр бас гайхуулж яадаг юм аа өнөөдөр. За, ингэж л чөлөөтэй хөдөлж барилддаг харцаг байгаа юм да, зүгээр зүү яваад байх юм. Ер нь үндсэн болвол баруун талд, гэхдээ хоёр талаараа барилдана. За за. За, одоо хутгаа бол За, одоо бол зогсохгүй зүгээр. Зүүн талдаа мушгаа орж ирдэг юм болов одоо баруун хутга гар халбаж болохгүй. За, тэр ойртуулахгүй штэ, сая тэр гуяны дотор талаас гараараа баруун хутгаг бол За, мушгаа тонгорцсон доо. За, Архангай аймгийн Батсангэл сумын.